Гэхдээ энэ Монгол захиргаа байна уу? Захиргаагүй нэг сайхан төлөөтэй юм биш үү? Уул урагшаа яваад байгаа юм шиг байгаа юм. Тэгтэл энэ юу их таарл байна шүү дээ. Одоо ер нь шүүх сэргийлэх. Одоо ер нь дандаа шүлжээ болцсон. Ах зүгээр орцсон. Байд юм биш үү гэхээр хууль улсад байдаг л байдгүй. Танд бол ямар арга хэмжээ? За яста сайн мэдгүй. Ямар арга хэмжээ? Тэр удирдлагууд зөв байвал тэгээд болно шүү дээ. Тэр удирдлагч одоо зөв биш ард түмний ихтгэл алгалц биш. Би учраас одоо энийг зөв боловч тэр чинь зөв байж ижил ард түмэн зөв болно шүү дээ. Өө их чинь одоо чадахгүй тийм. Ерөнхийдөө хандлага гэдэг чинь хүүхэд насанд л илүү их суур болж суудаг байх гэж бодож байна. Тэгэхээр хүүхдээ хүн болох ухаан тэр хүмүүжлээс л эхлэх байх та. Тэрнээс нэгэн тал одоо тэгээд төлөвшөөд хандлага нь бий болсон хүн ялангуяа нас биеинд хүрсэн хүнийг бол хөгжүүлэх, хүмүүжүүлэх, хандлагын өөрчлөлт бас нэлээд хэцүү цаг их гарах байх гэж бодож байна.